Хөгжим бол хүний дотоод ертөнцийн илэрхийлэл байдаг үлээ. Ингээд Боловсрол нийтийн Аяг ташаа нэвтрүүлгээс дугаар эхэлж байна. За ингээд өнөөдөр Аяг ташаа нэвтрүүлэг төрөлд ирсэн эрхэм зочдтой танилцуулъя. Энэ удаагийн зочд маань дандаа баримл шиг залуучууд октод ирсэн байна гэж тэ. Ингээд эхний оролцогч маань Golden Gym Fitness-ийн багш Баатар. Амьд үсэ. Хоёр дахь оролцогч маань Хавитсийн Аэробикийн багш Золзоя үргэлжлэн иржээ. Гурав дахь оролцогч маань Калифорни фитнесийн багш Тамирчин Дөлгөөн Тамир ирсэн байна. За ингээд та гуравтай энэ өдрийн мэндийг хүргэе. Монголын залуучууд монголчуудыгаа бас эрүүлжүүлэх, царайжуулах, царайжуулах үйл ажиллагаанд бас хүч хөдөлмөрөөр зарцуулж байгаа та бүхэнд энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэж байна. За тань сайхан юу байна Баатара? Оо нам тавина да. За, ажил тавтай. Ажил тавтай. За. За танайхан ер нь хэр их ачаалттай байна? Аа одоо улсын аварга, дэлхийн аварга гэд тамирчид маань бэлтгэл аваа заасан, Азийн аваргадаа явцгаацсан. Аа. Тэгээд ер нь бэлтгэл маш өндөр түвшинд л явж байна да. Аа. Тий. За, Золзоёгийн хувьд аэробикийн багш гэж юм тийм ээ? Хичнээн шавтай болчихоо багш хүний хувьд. За, ер нь бол тоолдгүй л дээ. Аа. Заалаар дүүржил байдیں۔ Тийм заримдаа солиржил байдیں۔ Тийм л энэ да. Монголчууд ялангуяа охид бүсгүйчүүд аэробикээр хэр хичээлж байна? Ер нь бол хичээлдэг кардио гэдэг утгаараа нөгөө нэг нөгөө жин хаян өөхөө хаяхын тулд Ааха. тийм үү. Тийм. Бас бүжгийн эвсэлтэй болно, хөдөлгөөний эвсэлтэй болно, хөдөлгөөний дутагдлаас гарна. Тийм. Даваа талуутай. За, Дөлгөөн тамирын хувьд мэдээж бас тамирчин хүний хувьд тийм ээ? Ойрын бас чиний үзүүлсэн амжилт болоо тийм ээ? Тамирчин талаас бас өөрийгөө яриач. За сайн байцгаана уу. Дэлхийд үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Аа миний хувьд бол дэлхийд хамгийн их тарж байгаа men's physique болон бикини төрөлд одоо бодибилдинг фитнесийн тамирчид маш ихээр өрсөлддөг болсон. Аа тэрний men's physique төрөлд ордог тамирчин байна. Монголын бодибилдинг фитнесийн нэгдсэн холбооны тамирчин. Аа тэгэд энэ онд гэвэл 2017 оны хотын аваргаас хүрэл медаль аваад гавьяат тамирчин Дорж ахын маань нэрмж George's Cup гэх тэмцээн болдог. Тэрэнд орсон 4-р байранд ороод улсын аваргаас 4-р байр, Азийн аваргаас 6-р байранд орсон байгаа. За, баяр хүргэе. За ингээд бүгдээ нэвтрүүлэгтэйгээ танилцъя. Бид бүхэн бол дөрвөн үе тоглоно. За, эхний үе бүх цаг үеийн алдарт дуу. Тийм ээ? Хоёр дахь төр жанр баярлаа баяртай гэсэн үг орсон байх нь шүү дээ, тийм ээ? За, татар амтлаг хорвууд ганц гэсэн дөрвөн төрөл жанраас бид бүгд нэгдүгээр үед бол 9-ийг таах хэрэгтэй байгаа. За, таны урд байгаа ногоон товчлуурыг та дарснаар таах хэрэгтэй болно. Төрүүл дарснаа бол компьютер бол автоматар шууд гэрэл асах учраас өөдөөс чинь гэрэл асах юм бол би төрүүл даржээ гэж ойлгоорой тий. За ингээд нот сонгох хэрэг бол хамгийн наан зогсож байгаа учраас Баатар ноотоо сонгох хэрэгтэй байгаа. За, За сонгох уу? сонгоё. За хорвоод ганц Хорвууд ганц төрөл жанрын 80 сонгоё. 80 оноо буюу дөрвөн нотыг сонголоо хамтдаа сонсъё. За, Дөлгөөн тамир. За дууч нарангийн л дуу байна да. Нарангийн. За, нарангийн ямар дуу вэ? Хороод ганц гэх. Хорвоод ганц. Дууч нарангийн. Нарангийн Дуучид бас тааж болно шүү дээ. Таас нь тооцно. За байна уу? Гурав. За за дуулаад үзье та мөн үү биш үзье. Үн зэмшиг аян орж ирээд. Иргэн тойрон дунд цагаан элнэсэг шувуу цагаан биш биш үү? Амжилттай бүдэрлээ. За энэ бол биш ээ. Энэ бол дуучин номын талд хамтлагийн дуучин Бацгийн дуусан Чинатаа ганц гэдэг дуу байсан юм байна. За нэг удаа дуу таах ээлждээс дөрөв тамир хүн чинь хоошоо алхнаа. За манай хоёрт бол боломж нээгдэж байгаа. За ингээд золзон нота сонгоно. За. Эхний игнэний 80 дахь нот. За бүх цаг үеийн алдарт дуу 80 онооны буюу дөрөв нотыг сонсъё. За золзъя. За. На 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 на. Зүг байна. Ямар хамтлаг лээ? Yesterday. Зүмпэр баяр хүргэе. За. За дөрвөн амир урагш байгаа. За ингээд Золзаяа маань хамгийн ихний оноо буюу 80 онооны эзэн болсон. Дөрвөн ясаараа ноотоо сонгох эрх Золзаяад байгаа. За дахиад 70 оноог сонгоч. За бүх цаг үеийн алдарт дуу 70 оноо буюу 3 дахь нотыг хамтдаа сонсъё. Золзаяа. Энэ болохоор нөгөө нэг Майкл Джексны Наа. The Earth гэдэг дуу байна. Зүмпэр! За манай эмэгтэй бол ерөнхийдөө бол тасраа явах шинжтэй болоо явчлаа шүү. Нот сонгох эрх хിവэрэ байгаа. За дахиад 60-ыг сонгоч. За 60 амтчлаа. Хоёр дахь нотыг сонсъё. Золзаяа. ABBA-гийн Queen гэдэг дуу. Биш ээ, би цаарай. Queen хамтлагийн биш ээ. Окей. За Queen гэдэг үг нэрэн дээр Dancing Queen. Зүмпэр баяр хүргэе. ABBA-гийн Dancing Queen гэдэг дуу. Сүүлдээ Queen хамтлаг хамтлаг гэж бүр хэлсэн. Эргээд явчлаа. За 50 уу? За ингээд үлдсэн нэг нотыг сонсъё хамтдаа. Золзаяа. Дуучин хэмлээ. Би цаарай. Байжлаа л. Нойрхон байна. Зүг байна. Энэ ихтэй зүгээр аа юм биш үү гэхгүй. Ая шилтэй ч одоо бүх цаг үеийн алдарт дуу зүгээр ая гэж ярьсан баха. За явж байгаарай. 3 2 1 хариултыг байхгүй бол хошоо өшөө хошоо боллоо. Байхгүй байна. За, за энэ бол Whitney Houston-ы дуусан тийм ээ? Би хамгаалагч киноны дуу. Оо тийм шүү дээ. I will always love you хэмээх уран бүтээл байсан тийм ээ? Би зөвхөн бол амар одоо романтик дуу гэж хэлж байна тийм. За хошоо. Хошоо. За одоо Дөлгөөн Тамир ноотоо сонгоно. За татарын хамтлагийн 70 оноо сонгоно. Татар хамтлаг төр жанрын 70 онооны нотыг хамтдаа сонсъё. Хорвоо. За. Хорвоо татар. Зүг байна баяр хүргэе. За бидний 70 оноогоо Дөлгөөн Тамир авлаа. Нот сонгох эрх Дөлгөөн Тамир руу шилжлээ. За татар 80. Татарын 80 онооны нотыг сонсъё. Дөлгөөн Тамир. Бороо. Зүг байна. За нот сонгох эрх Дөлгөөн Тамир твэрэ байгаа. За ингээд дүүрээ гадаа дуусгачих да. 60-ын сонгоё. За татар 2 дахь нот 60 онооны нотыг сонсъё. За товчлуур дарсны гэрэл аснаар Дөлгөөн Тамир. Ганцаараа. Зүг байна. Ай. За нэгдүгээр үеийн хамгийн сүүлийн дуу. Нэгдүгээр үед бол хүн хасагдахгүй санаа зовлтгүй тийм ээ. За 50-ын сонгоё. За 50 онооны нотыг сонголоо хамтдаа сонсъё. Золзоя. Нөлөөллөөс дээгүүр. Зүбэ! Баяр хүргэе. Нөлөөллөөс дээгүүр. За энэ бол манай Аягта шоу нэвтрүүлгийн нэгдүгээр үеийн азийн нот байсан юм байна. Золзояд манай нэвтрүүлгийн ерөнхий менежер хамтран ажиллаж байгаа Хаа банкны гарын бэлгийг гардуулж байна. За ингээд Аягта шоу нэвтрүүлгийн маань нэгдүгээр үеийн өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн ерөнхий менежер жижиг дунд бизнесийг дэвшиж Хаан банк хоёрдугаар үеэр эргээд уулзъя. За Аягта шоу нэвтрүүлгийн маань 2 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаа бол Монголын шилдэг фитнесийн багш дасгалжуулагч Тамирчид маань оролцож байгаа байлаа. Тэдэнд дахин дахин амжилтыг хөгжөө дэмжлэгийн өмнөөс хүсэн өрөөе. Яа. За тэгэхээр бүгдээрээ бас монголчууд манай фитнест айгүй их эрчимтэй хичээлдэг болчихоо да гэж би ялангуяа би сүүлийн 5 жил бол тийм ээ. А би хаандаа их анхаардаг болсон байна. Спиртлэг биш, спортлог болсон байна гэж тийм ээ. Тэгэхээр Баатрын хувьд фитнесээр хичээлхийн ач тусыг тийм ээ. За, бие организмд гоё биетэй болгон тодорхой тий. Сэтгэл зүй, бус ашигтай талуудыг бидэнд дурдаач. За, фитнесээр хичээллэхээр маш олон ашигтай болно. Нэгдүгээр хамгийн чухал нь хөдөлгөөн хийснээр хүний биед аз жаргалын гормон гэж юм ялгардаг. Тэгээ ингэснээр хүн цаанаасаа л инээгээд идэг болно гэсэн үг. Оо, тийм үү. Фитнесээр хичээлсэн хамгийн чухал юм. Аа. Тэгээд мэдээж эрүүл саруул болно, булчинлаг болно. Ийм Ач ач тустай. тустай та. За, тэгвэл одоо манай зулзын тэгвэл нийт монголчуудаа фитнесийг нэг сонирхгүй байгаа хүмүүст бас уриалга хэлээч. Фитнес ямар нэгэн спортоор хичээлэх нь бол хичээлж гинэ гэдэг маань та өөрийнхөө эрүүл мэндэд маш том хөрөнгө оруулалт оруулж гинэ гэсэн үг. Тийм. Бүгдээрээ хичээлцгээе, тийм ээ. Тийм. За, Дөлгөөн Дамир яаж ингэж чам шиг болох вэ? Хэдэн жилийн хөдөлмөр вэ? Энэ ингэртэй талхмалах хийсэн юм шүү дээ. Биш вэ нөө зол заяа? Биш жоохон тэгтээ жоохон зөөлхөн ч юм уу. За, одоо миний би 4 жил орчим фитнес спортоор хичээллээд тамирчны амьдралаар амьдраад бол 2 жил гарan болж байна. Аа. Тэгээд залуу фитнесээр хичээлж эхэлж байгаа хүмүүст одоо бэлтгэл бол 30% шүү. Тэгээд дайет буюу хоол, амралт те. Тэгээд хүнсний нэмэлт хичээл хэрэглээгээ сайн хэрэглээд үлдсэн 70% сайн аваарай. Унтаж амраад тэгээд хоол ундаа яг зөв зохистой тааруулж зөв хэрэглээрэй гэж хэлье. За, зурагт үзэж байгаа бүсгүүчүүд нэг зүйлийг айгүй бодож байгаа юм шиг надад санагдаад. Булчингийн бас цээжээс өгөөд нэг хальт харуулаач. Тамирчин юм чи бас ичихгүй байлгүй дээ. За, бүгд анаад ашиг харъя. За, харъя. За. Йой, за баяр хүргэе. За, би бас фитнесээр хичээлмээр санагддаг. Би чи одоо өндөр уулга айгүй метр 80 гараа чинь жин бол хүнд хилдэггүй шүү дээ. Яагаад гэж. За, ингэ нэвтрүүлгийнхаа 2 дугаар үед орцгоё. 2 дугаар үе бол эхний үетэйг адилхан. Зөвхөн таны сонгосон нотны тоо секунд тутамд багасаа явчихна. 4 бол хിവэрэ гэж ойлгож болно. За, морин хуурын аялгууд дуу, хүлээлт, өнгөрсөн ба одоо чамайг анх харсан үеэ санаж байна гэсэн агуулгатай дөрвөн төрөл жанраас бид бүхэн 2 дугаар үед 8-ын таана. За, хамгийн бага оноотой нэвтрүүлгийг орхино, хамгийн их оноотой нь онооны шагналын эзэн болох боломжтой. За, ингээд нэвтрүүлгийг 1-р үеийг хамгийн их оноотой өндөрлөсөн учраас зол заяа ноотоо сонгох дүрмтэй юм аа. За. Чамайг анх харснаас 70-аас нь эхэлж байна. За, чамайг анхаарсан үеэ санаж байна төрөл жанрын 3 дахь нот 70 онооны нотыг сонсъё. За, Дөлгөөн Дамир. Дуучин болдсон би түүнийг харснаас хойш. Супер, баяр хүргэе. За, дүрм ёсороо Дөлгөөн Дамир нотоо сонгоно. За, өнгөрсөн ба одоогийн 80 онооны нот. За, 80 онооны нотыг сонголоо хамтдаа сонсъё. За, Дөлгөөн Дамир. За, энэ жижиг төөгийн одоо гэдэг дуу. Супер! За, Дөлгөөн Дамир бол сүүлийн дуугаад үнэхээр гаргаахгүй байна. За, манай Баатрын байна уу байхгүй юу? Байна байл. Баатар зөрөндөө урам зориг хайрлаа манайхаа. За. Жого сандраад байна уу? Гайгүй байгаа. Гайгүй, гайгүй. Гайгүй үстэй. За, Дөлгөөн Дамир нотоо сонгоно. За, чамайг анх харсан үеэ санаж байна. За. 60 оноо. За, ингээд хоёр дахь нотын хамтдаа сонсъё. Экүл Дуулж болно шүү. анх юу лээ? Анх чамайг харсан тэр мөчийг санаж байна. Мөн үү? Өөртөө итгэлтэй нү? Итгэлтэй. Зөв тэгвэл. Баяр хүргэе. За, ер нь бол фитнес тийм ээ аэробик бүгдээрээ л тийм ээ хөгжмөнтэй шууд хамааралтай гэж би ойлгож явдаг шүү дээ. Тэндээс хөгжмөөс ирч хүчийг авдаг болоо гэж би бас дотроо бодож явдаг. Энэ зөв үү? Маш зөв. Маш зөв тийм ээ. За, би энэ удаа Баатраараа нэг нот сонгуулчвал манай хоёр зөвшөөргөө. Та хоёрын оноо бол нэлээд дасраа явчлаа. Зөвшөөрөх үү? Зөвшөөрч байна. За, тэгвэл оролцогч Баатраараа нэг нот сонгуулчих. За, энэ хоёр чин орчин үеийн дундаа сая. Харин тийм ээ. Тэгэхээр Тэгэхээр за хүлээлтийн дуунуудаас сонгоо. за хүлээлт төрөл жанрын. Зохиолын дуу орж ирэх байлгүй дээ. Аа, чи зохиолын дуун дуртай. Ер нь зохиолын дуу. Аа, за. За, хүлээлтийн дууны 80-ыг авъя. Хүлээлт төрөл жанрын дөрөв дэх нот 80 онооны нотыг хамтдаа сонсъё. За, золцоо хөрөлд тарчлаа. Сайн хурдан байна шүү дээ. Нөө би дуулчих уу? Дууж болно. Хүлээлээ чамай хүлээлээ би хүсэл сэтгэлээ үгүй да хүсэл сэтгэлээ. Дуулаад байна уу яриад байна уу? Супер, баяр хүргэе. Монгол гавьжигч самандын жавхлангийн хүлээлээ хэмээх уран бүтээл байсан. За, нот сонгох хэрэг зол саяараа шилжлээ. Уучлаарай. Энэ ямар Сайн байна. Энэ золцоо ер нь жоохон хүм муутай юм манайхаа. Гайгүй юу? За би яа чи. Тэр чамааг анх харсан үеэ санаж байна гэдгийг 80-ыг авчаа. За чамайг анхаарсан үе санаж байна төрөл жанрын. 80. Дөрөв дэх нот хамтдаа сонсцгоё. За Баатар За нэг даацсан шүү. А? Нектоны дуу баха. Зөв байна. Нектоны. Чи минийх. А? Чи минийх. Юу гэнэ? Нектоны. Никтоны? Чи Минийх. өөртөө итгэлтэй зөв байна баяр үргээ. За Баатар оноогоо авч бид бүхний магнат хинээлээ гэж. За Баатар доод сонгох хэрэг үүссэн. За морин өрөө аж. За морин хуурын аялгууд дуу төрөл жанрын 70-ыг авъя. 70 оноо буюу 3 дахь нотыг сонсъё. Дөлгөө тамир. Уучлаарай Баатар. Хэлбэ. Зөв байна баяр үргээ. Болон байна. За хоёрдугаар үеийн хамгийн сүүлийн хоёр дуу үлдлээ. Нот сонгох хэрэг. Дөлгөө тамир хэвээр байгаа. За хүлээлт Хүлээлтийн 70 оноо. хүлээлтийн 3 дахь нот 70 онооны нотыг сонсъё. Золоо. Хүзүүндээ зүсээ мөнгөн зүйлтэй. Зүг байна. Маржингоо хүлээсэн уушрал хэмээх уран бүтээлийг зол заяа амжилттай тааж өөртөө оноогоо авч чадсан. За хамгийн сүүлийн дууг зол заяа нотоо сонгох ёстой. Тэгээ сүүлийн дууга Баатар ахтай үлдээч юу. За. За. Надад үлдээч юм. Тэ сонголтыг хийлгүүлж байгаа юм байна тийм За ээ. тэгвэл 60-ыг авъя. Морин өрийн дууны. Морь морин уурын Аялгуул бол 80 байгаа штэ бас. Чамд их 80 оноо авч хэрэгтэй штэ тий. За, Сүүлийн дуу юм чи тийм ээ? Тий. За ингээд 80 онооны нотыг хамтдаа сонсъё. За Баатра За энэ чи. Нарангийн нутгаас нь хуу. зүг байна баяргий. За ингээд хоёрдугаар үе маань өндөрлөж байна. Онооны байдлыг танилцуулъя. Баатар 136 оноотой. Золзоя 405 оноотой. Дөрвөн Тамир 481 оноотой. За ингээд хамгийн бага оноотой нь бол нэвтрүүлгийг орох дөрөвтэй байгаа. Баатраа бас нийт шамиртай болон тийм чамаг сэтгэлтэй хүмүүс мэдгээд ихэвчлэн хүсэж байна. За. За энэхүү боломжийг ашиглаад нийт Golden Gym-ийн гишүүд тамирчид болон нийт Golden Gym-ийн удирдлагуудаа нийт ажилчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ эрүүл мэнд хамгийн сайн сайхан хүсэж өрөөё. За баярлалаа. Монголчуудыг сайхан болгох, эрүүлжүүлэх ажилчин өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөө. За баярлалаа. За ингээд онооны шагналын эзэн 481 оноогоор Дөлгөөн Тамир шагналын эзэн болсон байна. Баяр хүргэе. Шагналын гард болно. Нэвтрүүлгийн ерөнхий менежер Сахин банкны хамгийн өргөн сүлжээ бүхий хаан банк хамтран ажиллаж байна. Ингээд 3 дугаар үеэр эргэн уулзлаа төр баярлалаа. Аялагтай шоу нэвтрүүлэгтээ эргэн давтаа морилоо нэвтрүүлгийн маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Хоёр оролцогчдоо дахин дахин амжилтыг хүсье. За тэгэхээр хүмүүс маань бол илүүдэл Чингисээс салахын тулд бас янз янзын арга хэрэгжилж байна л да тийм. Кофе ууж байна, чихэр идэж байна, тураадаг юу юу ч гинүү тийм хоолоо сойж байна. Ер нь аэробикээр хичээллэх тэгээд фитнес төмөр өргөх, тэгээд спинийн дугуйн дээр жийх энэ тэр ялгаа нь яг юу гэдэг юм би бас сайн ойлгодгүй. Энэ талаар та хоёр бас өөр өөрсдийнхөө зүгээс тайлбарлаач. Миний бодлоор болох дээр тус тусад нь хичээлснээс илүү хослуулвал илүү зүгээр юм шиг санагдав. Аха. Яг хоо жин илүүдэл жинтэй байж болно. Тэрийгэ одоо кардио гэж хийж шатаангуутлаа төмөр өргөж тэрийгэ буцаага чангалах хэрэгтэй. Тийм. Тэгэхгүй болохоор дан кардио хийгээд ахлаар нөгөө нэг арьс нь сулраад тэрийгэ чангалах гэж бас яа тэр учраас хамтд нь хослуулад явсан зүгээр гэж бодож байгаа. Зөв зөв зөв. Их нарийн мэд байх. Уураг уухлаар одоо ингээл илэг муудчихдаг гээл те. За эсвэл Фитнесээр тогтмол хичээлэхгүй болвол нэг гой турж ирээд эсвэл гой биетэй болж хагаад хайчих юм бол ажил үүргээсээ болоод хайчдаг штэ зарим хүмүүс те. Тэгэхээр буцаад ингээд зад үсэр таргалдаг энэ төр гэл яриануд байдаг. Эннийг юу гэж тайлбарлах вэ? Дэлгүүр Тамир. За энэ уурганы хувьд бол уург гэдэг бол ерөөсөө хүнсний нэмэлт хичээл. А яг хүнсний төрлийг дотор нь юу юу гэж ангилдаг вэ гэдгийг эхлээ хамгийн сайн мэдэх хэрэгтэй. Хүнсийг бол дотор нь уург, өөх тос, нүүрс ус гэж гурван ангилдаг байгаа. А тэгээ булчин ажилуулчаад гаднаас уургаар тэжээж ин гэсэн үг байхгүй юу ерөнхийдөө бол. А тэгээд уург бол хүний биед сөрөг нөлөөтэй гэж тийм юм бол байхгүй. Зүгээр зөв зохистой хэрэглэгээр яг хэрэглэх ёстой зааврын дагуу хэрэглэх ёстой. Аа тэгэх юм бол ямар ч сөрөг нөлөө байхгүй. Байхгүй. За баярлалаа. За ингээд бүгдээрээ нэвтрүүлгийн 3 дугаар үед орцгоо. Одоо бол товчлуур дарах шаардлага байхгүй тийм ээ. Төрөний авсан оноонууд бол одоо хамаа байхгүй. Тэгэхээр надаа энэ чи 5 дууны агуулга байна. Агуулган дотор тухайн дууны одоо утга агуулгаас гадна тухайн дууны шүлгэн ч явж ээж магадгүй, нэр нь ч явж ээж магадгүй анхааралтай сонсох хэрэгтэй. Манай уран бүтээлч маань хамгийн ихтэй 7, хамгийн багадаа 3 хүртэлх нотыг тоглоно. Хамгийн бага нот хэлсэн таах хэрэгтэй болно. Хэрвээ таагаагүй бол эсрэг талд оноо очих болохыг анхааруулъя. За, эхний дууны агуулгыг уншлаа. Давуу тал их оноотойгоор 2 дугаар үеийг өндөрлөсөн учраас Дөлгөөн Тамирт байгаа. Таах хэрэг нь нотныгоо тоог хэлэх хэрэг гэсэн үг. За. Анхааралтай сонсоорой. Өөрт байх нандин зүйлийг өөрийн мэдлгүй гандаагаад байх шиг. Өөртөө хитрхи бардаж, уруудаж, гундаж байх шиг байна да би. Гэсэн агуулга байна. За, нотныгоо тоог Тамираа хэлнэ. За 7 нотоор сонгоо. 7 нотоор буюу за хүнд боломж олгож штэ. Зол заяа багасгаа 6 юм уу? Нотоор бол ороод ирдэ шүү. 6 гээ таах боломж орж байна. 7-оор сонсъё. 7-оор нь сонсъё буюу Тамираагаар таалахаар шийджээ. Сонсъё. Энийг ороод ирчих. Харин тий. Их л ойлгомжтой тоглогдлоо. Дууж болно штэ бас. Хай сонсч болох уу? Харангийн лав сүрэнгийн үзэсгэлэнт нь мөн үү? За харамсалтай нь биш байна. За явж байгаа. Яг ингэж орж ирсэн байхгүй. Халуун шивнэг минь сонсох гээд гэл орж ирэх шиг болох юм. Халуун шивнээ сонсох гээд орж ирэх шиг. Арай л өөр байна да. Харин утга нь бол шал өөр л явчихсан. Гэтэ би уруудаж байна, гундаж байгаа юм шиг байгаа энэ төр гэсэн агуулга байгаа ш тэ. 3 байхгүй бол одоо золзыг оноо оллоо. 2 за байхгүй манай. Байхгүй юу. За энэ бол нарангийн дэндүү сайхан залуунаас. Дэндүү сайхан залуунаасаа гэсэн биш тэ. За ингээд золзыг баяр хүргэе. За энэ бол дээрэс нас их тактикийн тийм ээ. Оноогоо яах вэ? Ноотоо хэрхэн хэлэх вэ? Хэд гэж багасгах вэ? 6 гэх юм бол бас орж ирэхээр байсан байгаа золзоя. Тэгж ойлгож болох уу? За, хоёр дахь дууны агуулгын уншлаа анхааралтай сонсоорой. Тооны харьцаа нэг тэг. Бусдын нутагт чамайг мөрөөссөн гансран суун. Чи минь надаас алсран холдон удлаа. Чамтайгаа уулзах тэр мөчид сэтгэл минь жаргасаар л байна да. За, сүйд оноо авсан учраас зол заяа нотныгоо тоог хэлэх дүрмтэй. Хамгийн доотлын нот нь хэдлээ. 3. 3 сонсъё. 3. За, шууд таах хэрэгтэй авлаа. Ингээд зол заяагийн 3 нотыг хамтдаа сонсъё. Ёстой гоё орж ирлээ 3 гэхэд. Таасан хүн байна уу? За, одоогор бол таасан хүн алга байх шиг байна. За би дахиад агуулганыг сонсч бай. Агуулгыг бол дахиж унших дүрм А байх. тэгвэл нотоо дахиад сонсч. За яг нэг нот сонсоо 3 юм. Ёстой. Энэ нөгөө агимагийн надаас чи Биш байна. аа За сүүлч юм болов. 3 2 за би таарай. 1. За хариултыг аваа. Байхгүй бол дөлгөөн тамирын оноо. За за байхгүй байна. За энэ бол зангадгуайн Бүр хол юм Үүдэн байна. татсан сайрдаг байна хөө. Одоо тоглоё да манай хөгжимч. А ингэж тоглогдсон юм байна тийм ээ. За харамсалтай байна. Гэхдээ дөлгөөн тамирт оноо шилжсэн. Тооны харьцаа 1-1 болж хувирлаа. За 3 дахь дууны агуулгыг уншлаа анхааралтай сонсоорой. Чи надад итгэл бэлэглэгч. Ямар ч үед миний л байх шалтгаан байгаа болохоор бид учирсан. Юу ч хэлэх хэрэггүй би бүгдийг нь мэднэ. Алдаа аз жаргалын үүд юм бол чиний миний алдаа юм. За 7 нотоо сонсъё тэгэхээр. 7. 7 нот багасах хэрэгтэй. 7. 7-оор нь одоо бүр хоёул айдаг болсон. За тэгвэл Дүлгэн тамирын 7 нотыг сонсъё. За утгаа дахиад сонсч болох уу? Үгүй. Утгыг бол. За хөгжим дахиад нэг сонсгоё. Утга бол ахих сонсох. Гэлэн. Золоо таацсан юм уу? Би юу? Нэг таацсан юм шиг зогсоодох юм. Бараг л. Бараг л. За. 3 2 1 хариулт байхгүй. За оноогийн нүгч таарлаа да. Одоо дахиад Байдгүй юу? байдаг. За энэ бол оппозит хамтлагийн хамгийн сайхан нь гэдэг уран бүтээл байсан юм байна. Жохон тоол төрчиж. За. Тоо бол золсоо руу шилжсэн. За ингээд дөрөвт дууг уншлаа анхааралтай сонсоорой. Надаас өөр хүн чамайг хайрлан гэхлээр үнэхээр хэцүү юм. Надад үгүй бүхнээ чамаас би хардаг. Чамайг хайрлаж, үнсэж, тэврэгсэн. Ганцхан өөрийнхөө л байлгах юмсаа. За сүйд оноо авсан золоо ноотоо хэлнэ. За. 7. 7. 7-оор нь ороод ирвэл яана гэдэг бодол бас төрөх хэрэгтэй болов уу гэж би Харин тийм бас. 6 гэвэл бас орж ирэх магадaltaй. 3 бол хэцүү байдаг юм байлээ. За 7-оор сонсъё. За 7-оор нь сонсох уу? Зол заяагаар таалахаар шийдлээ. Таачуул ялагч болон зол заяа сонсъё. За. Таасан уу байна уу? За 1 2 хүн таасан байна. Тэд таасан уу байна уу? За 2 хүн лав таацсан байна. Манай зураглаач нас 3 хүн таасан байна. За байна уу? За дахиад нэг ганцхан сонсгоч. Ороод ирлээ дээ. За дүлгэн тавилт бол ороод ирсэн байна. Зол заяа. 3 Уйлах хэрэггүй харин болов. 1 За дүлгэн тавилт хариулж хоног ав. Надад байхгүй бүхэн. Зүг байна баяр хүргэе. Эксгэлэнгийн 2-2-ын 5 тийм ээ. За одоо энэ дуг таастан ялагч болно. Тооны харьцаа 2-2. Амжилт хүсье. Гэтэ давуу тал бол дөрвөн тамир руу шилжсэн байгаа. Анхааралтай сонсоорой. Миний догдол нь чам байж бэлгэлсэн бэлгийг чи авсангүй. Ховорхон тэр бэлгийг аваагүй ч чамаас би салахгүй. Гэхдээ л сэтгэлд минь гониг хурах юм да. За ноото хэлэх ёстой. Дөрвөн тамир давуу хэрэгтэй. Тоогоо хэлнэ үү? За за 7. 7. 7. 7. Таахгүй бол гэж шууд хайж таахгүй байх гэж найдаж байгаа юм байна те зол зэ. 6. 6 буюу таах эрхээ авлаа. За 5. 5. За 5-аар нь сонсъё. 5-аар нь сонсъё. Хүний 2 нот аваад ажиллаа шүү. За ингээд Дүлгэн тамирын 5 нотыг сонсъё. За би зүгээр логикоор нь бодлоо. Аа. Зөв юм уу буруу юм уу? Энэ Арслан 18 дуу мөн үү? Биш үү? Биш вэ? За дахиад ганцхан тоглох боломж олгоё. Мэн үү? Байхгүй бол хожигдлоо. За би ахаад ганцхан тоглох боломж олгоё заяа. За ер нь бол мөн л байна л да. Байхгүй бол золзоё. 100 мянган төгрөгийн эзэн болчих гэж зогсоод идэг. За, буудаад үзье. Хувилбар байна уу? За утга нэг сонсч болох уу? А? Утга. Утга сонсч болохгүй. Яг энэ их торгон үе учраас. Одоо бол шудраг байх хэрэгтэй. 2 За 1 бэлгийг аваагүй гэдэг ба шүү дээ. Тий, бэлгийг аваа. За нэг хувилбар хэлэх үзэх. За тийм хувилбар хэлээд үз. Бэлгийг авдаггүй ямар дуу байдаг вүлээ бас. Хэрвээ нотоор орж ирэхгүй болвол. За би бол өста айхтар дэмжлээ шүү. Ер нь бол ингэж байгаагүй. За байхгүй юу? За байхгүй. Орж ирсэн. Чиний бэлгэлсэн янаг цэцгийг мэдсээр байж чи авсангүй гэж дэлгийг авсангүй байх нь шүү. За ингээд 3 дугаар үеийн ялагчаар золцоо тодордоо баяр хүргэе. За ингээд бас хүчтэй өрсөлдөгч байж чадсан. Ялагдахыг огт хүсээгүй тамирчин хүний бас гайхамшиг чанарыг бас илэрхийлж чадсан. Хөрөн тамир мэдлэгээ дэвшүүлэхийг хүсье. За. Телевиз үзэж суугаа залуустай тий. Хүүхдүүдэд залуучуудад заавал фитнес бодибилдинг гэхгүй ямар нэгэн спортоор дуртай хичээллээд тэгээд зорьсон зорилготой заавал хүрээрэй гэж тий. За баярлалаа. За ингээд та бүхэн бас мэдээлэл өргөхөд технологийн дэвшлэр тэргүүлэгч Хаан банк нь ухаалаг банк аппликейшнаа улам сайжруулад хурууныхаа хийгээр бол нэвтрдэг болсон байгаа. Та бүхэн бол ердөө 3 секундэд хурууныхаа хийгээ ашиглаад банк руугаа нэвтрэн орох боломжтой шүү. Ингээд дөрөвдүгээр үеэр эргээд уулзъя. За ингээд Аяг та шоу нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үеийг эхлэхэд бэлэн болсон байна. Сая төгрөгийн төлөө тоглохоор Хавай фитнесийн аяг гэрлийн багш золцоо явуулсан юм аа. Сая төгрөгийн эзэн болтугай. За. Золцоогийн хувьд ямар төрлийн хөгжим илүү сонсох дуртай вэ? Ер нь бол pop rock, R&B. R&B. Аа. Клип хэр үздэг үү? Ер нь бага л да. Бага үздэг үү? Зүгээр сонсдог, дууг нь сонсдог. Клип нэг үзэх дуртай биш. За тэгэхээр дөрөвдүгээр үед сая төгрөгтэй болохын тулд 60 секундын хугацаанд 8 клипийн дууных нь нэрийг хэлэх ёстой. Тэгэх юм бол сая төгрөг таних болох болно. За хугацаанд бас хугацаагаа жигд хуваарлаарай гэж чамаас хүсье. Яг вэ гэхээр мэдэхгүй дуу авах юм бол алгасж хагаад мэддэг дуугаа та ачаад үлдсэн хугацаанд бодох боломжтой. Эхлэх үү? Эхлэе. За эхлэе. За анхаар цаг явж эхэлсэн. Ганайпагийн Халахсан. Саран туяагийн Садура киноны Зүг байна дараагийнх. Заяагима. Загаагима энэ нөгөө нэг Нэс алгасан. Гайсин. Гадаад нэртэй. My Love ч үү. За тооцъё. Love за. Дараагийнх нь. Гурван охин хамтлагийн сүүлд гарсан доо. Охин. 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 Дараагийн охин. Охин минь. Биш охин. Охин үрг. Охин. Тэнгэр. За зүг байна. Дараагийнх нь. Нөгөө нэг Баяр цэнгэлийн хоолой доолё. За зүг байна. Мотивын. Мотивын чи минь ганц. Зүг байна. Нарангийн. Алгасан, алгасан. За. За амжсангүй дээ. За тэгтээ амжилттай 50% амжилттай 4 клип таас баяр хүргэе. За ингээд Аяг та шоу нэвтрүүлгийн маань ямарч болсон. Зооцоо ядаа 100 сая төгрөгийн гардуулъя. Баяр хүргэе. За мөн манай нэвтрүүлгийг тэнцэн ажиллаж байгаа Хаан банкны хамт олонны зүгээс гаргадаг гарын бэлгийг бэлэг болсон байна. Баяр хүргэе. За баярлалаа. Мэдлэг бичлээрэй. Телевиз үзэж байгаа нийт хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Хаваа фитнесийнхаа хамт олонны зүгээс бас бүгдэнд нь эрүүл мэнд хадж жаргалах хүсье. За баярлалаа. За ингээд Аяг та шоу нэвтрүүлгийн манай ээлж дугаарыг өндөрлөж байна. Нэвтрүүлэг хамтаас үзэж та бүхэндээ талархлаа илэрхийлье. Дараагийн гайхалтай авч явахтай мөчүүдээр иргэн уулзлаа. Тэр баярлалаа.